Улсын хурлын дарга ирхэн гүшүүдээ. Нийтийн мэдээллийн тухай хуулийн төслийн талаар та бүхэнд танилцуулъя. Монгол Улсын үндсэн хууль заасан иргэний мэдээлэл авахыг эрхийг хангах зорилгоор мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуулийг Улсын хурл 2011 онд баталсан. Монгол Улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 17-д төр түүний байгууллагаас хууль ёсоор тусгайлан хамгаалбал зохих нууцад хамаарахгүй асуудлаар мэдээлэл хайх хүлээ авах эрхтэй. Хүний эрх, нэр төр, алдар хүнд улсыг батлан хамгаалах үндэсний аюулгүй байдал, нийгмийн хэв журмыг хангах зорилгоор задруулж үйл болох төр байгуулах хувь хүний нууцыг хуулиар тогтоо хамгаална гэж заасан. Улсын хурлаас 2019 оны 11-р сарын 14-ний өдөр Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж үндсэн хуулийн 6-р зүйлийн 2-р хэсгийг иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхээ хүрээнд газрын хэвлийн баялагийг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх эрхтэй гэж өөрснөө хариулсан билээ. Монгол Улсын хурлын 2020 оны 24-р тогтоолоор Монгол Улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4-1 цахим хөгжлийн нэгдсэн бодлого төлөвлөлт удирдлагаар хангаж төрийн үйлчилгээг шуурхай хариуцлагатай хүртээмжтэй өргөх нөхцөлийг бүрдүүлж иргэдийн цаг хугацаа зардлыг хэмнэ гэж 4-1-1 төрийн байгууллагын мэдээллийг иргэн аж ахуй нэгжээс шаарддаг байдлыг алж иргэд нэг удаа бүртгүүлээд төрийн цахим үйлчилгээг шуурхай авдаг болох зорилтыг бүрэн хэрэгжүүлнэ гэж 4-1-8 төрийн байгууллагын үйл ажиллагааны мэдээллийн ил тод байдлыг нэмэгдүүлж иргэд олон нийтийн оролцоог хангана гэж мөн 2020 оны 52-р тогтоолоор баталсан Алсын хараа 25 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын 5-3-р заалтын 1-р үе шат 21-30 оны хооронд хэрэгч үе шатын 4-т төрийн байгууллага хоорондын болон төр иргэний нийгэм бизнесийн байгууллагуудын мэдээллийн солилцоо сайжирч захиргааны зардал бууран үйлчилгээний үр дүн сайжирна гэж тус тусаасан байна. Түүнчлэн Улсын хурл 2010 оны 48-р тогтоолоор баталсан Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын үзэл өрмтлийн 6-3-2-3-т хуулиар зөвшөөрсөн өөрөө зөвшөөрснөөс бусад тохиолдолд хувийн тухай мэдээллийг цуглуулах, хадгалах, ашиглах, бусдад шилжүүлэхийг хориглоно гэж 3-6-3-3-т төрийн өргөдөл мэдээллийг ангилж үн цэнийг тогтоох, бүртгэх, хадгалах, дамжуулах, шилжүүлэх, хяналт тавих эрх зүйн зохицуултыг тодорхой болгож мөрднө гэж 3-6-4-1 хуулиар хориглоогүй мэдээллийг чөлөөтэй хайх, олж авах, үүсгэх, дамжуулах, түгээх эрхчлөлөө хангах мэдээллийн дэд үзэс түүний бүрдэл хэсэг үйлчлэгийн чөлөөтэй хандах боломжийг бүрдүүлснээр мэдээллийн хүртээмжтэй байдал хангагдана гэж Улсын хурлын 2016 оны 51-р тогтоолоор баталсан авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн 2-1-7-д авилгаас үүссэн сэргийлэх үйл ажиллагаанд иргэд олон нийтийн хяналт, иргэний нийгмийн байгууллагын үүрэг оролцоог нэмэгдүүлэн итгэх санаачлалыг дэмжих гэж 2-1-8-д иргэний мэдээлэл авахын эрхийг баталгаажуулсан хуулийн хэрэгжилтийг хангах гэж 3-1-3-т ил тод нээлттэй байх зарчим хууль зааснаас бусад тохиолдолд иргэний мэдээлэл авах эрх хэрэгжлийг үл хязгаарлах төрийн байгууллагын үйл ажиллагаа олон нийтэд ил тод нээлттэй байх иргэн хуулийн этгээд хуулиар хориглоогүй альва мэдээллийг саадгүй олж авах нөхцөл боломжийг бүрдүүлнэ гэж 4-1-1-9-т төрийн байгууллага хоорондын хамтын ажиллагааг өргөжүүлж мэдээлэл солилцох боломжийг сайжруулах гэж Улсын хурлын 2018 оны Улсын бүртгэлийн багцуул баталсан тоолбогдуулан авах арга хэмжээний тухай 54-р тогтоолын 2-т төрийн мэдээлэл солилцох түүний аюулгүй байдлыг хангах өгөгдөл хамгаалах цахим засгийг бэхжүүлэхтэй холбогдсон эрх зүйн орчин боловсруулах болохтой холбоотой арга хэмжээг танилцуулах гэж тус тусгажээ. Мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуулиар төрийн байгууллагын үйл ажиллагаа хүний нөөцийн мэдээллийг ил тод байдлах асуудлыг шилэн дансны тухай хуулиар төрийн байгууллагуудын төсөв улсын болон орон нутгийн өмчийн хөрөнгийн үр ашигтай захин зарцуулах тэдгээртэй холбоотой мэдээллийг ил тод нээлттэй байх харилцааг зохицуулсан. Мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийг хангах тухай хууль нь дээр дурдсан хүрээнд мэдээллийг ил тод нээлттэй хүргэх эрх зүйн орчин бүрдүүлсэн хэдий ч хэрэгжилтийн хувьд учир дутагдалтай буюу хуулийг агуулгын хувьд бүрэн дүүрэн хэрэгжүүлэх боломжгүй байна гэсэн дүгнэлтүүд гарсаар байна.
Ил тод байх мэдээллийн талаар хангалттай зохицуултгүйгээс төрийн байгууллагууд нууцад хамааруулах шаардлагагүй мэдээллийг албаны нууцад хамруулан тогтоох боломжтой байгаа нь иргэний Монгол Улсын үндсэн хуулиар олгогдсон мэдээлэл авах эрх хүндэтгэд хүрч байна. Мөн ил тод мэдээллийн болон нээлттэй өгөгдлийн сан бий болгож улмаар иргэн хуулийн этгээд төрөөс бий болгосон нээлттэй өгөгдлийг өөрийн бизнес үйлдвэрлэл техник технологи мэдлийг өргөжүүлэх бүтээгдэхүүн үйлчилгээ шинээр бий болохтой ашиглах боломжийг нэг шаардлага мэдээллийн технологийн салбарын өнөөгийн хөгжлийн төвшин дэлхийн нийтийн жишиг хандлагын дагуу уран гарч байна. Төрийн байгууллагад цуглуулж боловсруулж ашиглаж байгаа мэдээлэл суурилсан төрийн үйлчилгээг иргэн хуулийн этгээдэд хүртээмжтэй шуурхай өргөх төрийн байгууллагууд хоорондоо цахимаар мэдээлэл солих эрхцөө орчин боловсруулах алгах шаардлага бий болсон. Түүнчлэн Монгол Улсын засгийн газраас төрийн цахим харилцааг өргөжүүлэх чиглэлээр өнгөрсөн хугацаанд тодорхой шийдвэрүүд гаргаж томоохон хөтөлбөр төсөл арга хэмжээнүүдийг хэрэгжүүлсний үр дүнд төрийн байгууллагууд өөр хоорондоо болон иргэн хуулийн этгээдэд технологийн болон тусламжтайгаар үр ашигтай харилцах үйлчилгээгээ хангах цахим орчны дэд бүтц техник технологийн суур дундын нөөцийг алхам алхмаар бүрдүүлж байна. Цахим орчны дэд бүтц техник технологийн суур дундын нөөц бүрдэж буй энэ үед төрийн байгууллагууд харилцан уялдаатай ажиллаж үүндээ тулгуурлан аливаа мэдээлэл этгээдэд мэдээлэл үйлчилгээг цахим хэлбрээр өргөх өөр хоорондоо мэдээлэл дамжуулах хүн бүр хуулийн хүрээнд мэдээлэл ирэн хайх олж авах бүрдүүлэхтэй холбоотой харилцааг чухал хуульчлах шаардлагатай байна. Төрийн байгууллагын үйл ажиллагааны цахимжилт эрчимжиж технологи нэвтрүүлэх ажил засгийн газрын тогтоолоор хэрэгжиж ахицтай байгаа ч хэрэгжүүлж байгаа төслүүдийн хоорондын уялдаас бол мэдээллийн технологийн сонголт хоорондын нийцэл санхүү эдийн засгийн үр ашгийг байдлыг үнэлж дүгнэх болон мэдээллийн сангийн нэгдсэн бүртгэлийг хөтлөх үйл ажиллагаа хийгдэхгүй байгаа нь хууль эрх зүйн орчин дутагдaltaй байгаатай холбоотой юм аа. Монгол улсад 1996 онд интернетийн үйлчилгээ, интернет банкны үйлчилгээ 2002 онд тус тус нэвтэрч төрийн болон бизнесийн олон үйлчилгээ онлайн цахим хэлбрээр хийгдэх болсон. 2019 оны эцсийн байдлаар гар утас хэрэглэгчдийн тоо 4 сая 360 мянга, түүний дотор ухаалаг гар утас хэрэглэгчдийн тоо 3.1 саяд хүрч үүрэн холбооны 4-р үеийн технологийн нийт 360 гаруй сум суурин газруудыг хамаарат байгаа нь иргэд хуулийн этгээдийн зүгээс төрийн үйлчилгээ мэдээллийн хүндрэл зардал багтаагаар орон зай цаг хугацаанаас үл хамааран авах эрэлт хэрэгцээг бий болгож байна. Монгол Улсын Засгийн Газар 2018 оны 259-р тогтоолоор батлсан цахим хэлбрээр шилжүүлж болох 496 үйлчилгээний 320 буюу 64% нь баримт бичиг лавлага мэдээллийн бүрдэл шаарддаг бөгөөд тус баримт бичиг лавлага мэдээлэл нь төрийн бусад байгууллагаас олгогддог байна. Мөн үйлчилгээний нэгдсэн системээс гардаг цахим баримт бичгийг байгууллагууд хүлээн зөвшөөрөхгүй нотлох баримт шүүх нотлох баримтаар үнэлэхгүй байх зэрэг асуудал гарч байгаа нь иргэдийн ихэнхэн бухимдуулж хуульчдын дунд маргаан эргэлзээтэй байдлыг үүсгэж байна. Хуулийн төслийн шинжилсэн найруулга хэлбрээр нийтийн мэдээллийн тухайн хууль нэртэйгээр боловсруулж байгаа бөгөөд дээр дурдсан хэрэгцээ шаардлагад үндэслэн дараах зарчмын шинжтэй зохицуултыг хуулийн төсөлд тусглалаа. 1. Нийтийн мэдээлэл буюу төрд байгаа мэдээллийг нээлттэй хязгаарлалтаа хаалттай гэж ангилсан бөгөөд хаалттай мэдээлэл нь төрийн нууц болон хуулиар хаалттай гэж тогтоосон мэдээллийг хязгаарлалтаа мэдээлэл гэж хандах ашиглахад хуулиар хязгаарлалт тогтоосон бөгөөд хүн хуулийн этгээдийн зөвшөөрлийн үндсэндээр хандаж ашиглаж болох мэдээлэл болон албаны нууцад хамаарах мэдээллийг ойлгохоор тусглаа. Нээлттэй байх мэдээллийн жагсаалтыг жагсаалт байдлаар тодорхой тусгаж цусхыг зорж одоогийн мөрдөж байгаа хууль заасан нээлттэй ил тод байдлыг нэмэгдүүлээ. Тухайлбал тусгай зөвшөөрөл зөвшөөрөлтэй холбоотой мэдээлэл мэдээлэл хариуцчийн эзэмшиж байгаа оюуны өмчийн эрх хот болон газар зохион байгуулалтын төлөвлөлт түүнд өөрчлөлт оруулах шийдвэрийн явцын талаарх мэдээлэл мэдээлэл хариуцчийн эзэмшиж байгаа газрын мэдээлэл төрийн болон орон нутгийн өмчт төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хувийн эрх зүйн хуулийн этгээдийн ашиг алдагдлын тайлан удирдах зүйл хяналтын зөвлөлийн бүтэц бүрэлдэхүүн гишүүд болон гүйцэтгэх удирдлагын овог нэр авч байгаа цалин урамшууллын дүн стратегийн ач холбогдол бүхий ашт малтмлын ордыг ашиглах тусгай зөвшөөрөл эзэмшигчийн эзэмшигч хуулийн этгээд бусад
нэгдсэн төсөв болон үндэсний байлгын санд оруулж байгаа татвар хөрөнгийн хэмжээ төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгийг хувь хүн хуулийн этгээдэд ашиглуулах, шилжүүлэх, хувьчлах төсвийн хөрөнгийн ашиглалт болон түүний ашиглалтаас гарахснаас орон олсон орлогын талаарх мэдээлэл Асмалтмын тухайн хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу байгаль орчны хамгаалах, уурхай ашиглах, үйлдвэр байгуулалттай холбогдсон дэд үтсийг хөгжүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх асуудлаар нутгийн захиргааны байгууллагаас тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй байгуулсан гэрээ, барилга байгууламжийг ашиглалтанд оруулахыг зөвшөөрсөн Улсын комиссийн дүгнэлт, тусгай хамгаалалттай газар нутаг дэвсгэрт олгосон газар ашиглах гэрчилгээ, байгуулсан гэрээ, газар ашиглахны төлбөр төлөлтийн байдал, улс төрийн намын дүрэм, гишүүнжил, хөрөнгө, түүнд өгсөн хандив, зүй ёсны монопол, давамгай байдалтай аж ахуй эрхлэгчийн үнийн бүрдлийн талаарх мэдээлэл, хуулийн этгээдийн эцсийн өмчлөгч, өмчлөгчийн талаарх мэдээлэл, мэдээлэл хариуцагчийн зардлаар суралцагчийн талаарх мэдээлэл, нэвтрэг ашиглахад хязгаар тогтоогоогүй мэдээллийн сандах нээлттэй өгөгдөл, мэдээлэл хариуцагчийн явуулж буй үйл ажиллагаа, үйлдвэрлэл үйлчилгээ ашиглаж байгаа техник технологийн хүн ам амьтны эрүүл мэнд байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөллийн талаарх мэдээлэл хууль заасан бусад жишээлбэл далайн ашиглах тухай хуулийн 11-р зүйлийн 11-1 заасны дагуу Монгол улсын хөлөг онгоцны бүртгэл гих мэдээллүүд за 3 эдийн засаг бизнесийг дэмжих судалгаа шинжилгээний ажлыг хөгжүүлэх мэдээллийн ил тод байдал хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор нээлттэй өгөгдөл бий болгох түүний нөхцөл журам нээлттэй өгөгдлийг төлбөртэй болон төлбөргүйгээр ашиглуулахтай холбогдсон зохицуултыг тусглаа. 4. Мэдээлэл хариуцагчийн төрийн байгууллага төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хувийн эрхцүү хуулийг этгээд хууль гэрээний үндсэндээр төрийн чигүүргийг гүйцэтгэж байгаа этгээд олон нийтийн радио, телевиз, улсын дэжүүд бүртгэлтэй нам зэрэг байгууллагууд байхаар тусглаа. 5. Төрийн үйл ажиллагааг цахимаар явуулах иргэн хуулийн этгээдэд цахимаар үйлчилгээ үзүүлэх төрийн байгууллага хоорондоо болон иргэн хуулийн этгээдтэй цахимаар харилцахад шаардлагатай нийтийн мэдээллийн дэд бүтц үндсэн хур систем болон дэмжих систем төрийн байгууллагаас бусад хуулийн этгээд эдгээр системийг ашиглан иргэн хуулийн этгээдэд үйлчилгээ үзүүлж болох талаар мөн мэдээллийн сүлжээ мэдээллийн сангийн талаарх зохицуултыг тусглаа. 6. Төрийн үйл ажиллагаа цахимжтай холбоотойгоор төрөөс үйлчилгээ үзүүлэхдээ нийтийн мэдээллийн системээс олж авах мэдээлэл солих боломжтой мэдээллийг иргэн хуулийн этгээдэд шаардахгүй байх төрийн байгууллага албан тушаалтан албан харилцаанд төрийн албаны цахим хуудас шуудан мэдээллийн систем ашиглах иргэн хуулийн этгээд улсын бүртгэлийн дугаараар цахим шуудангийн хаяг үүсгэхтэй холбоотой зохицуултыг тусган боловсрууллаа. Нээлттэй өгөгдлийн тусламжтайгаар иргэн хуулийн этгээд шинэ бүтээгдэхүүн үйлчилгээ мэдлэгээ өргөжүүлэх боломжууд нэгтгэр байгаа. Нээлттэй мэдээллийн тухай хуулийн үзэл баримтлыг хэлэлцэн баталж өгөхийг та бүхнээс өгсөе. Анхаарал хандуулсанд баярлалаа.